Холны настэрвэхэ биш Улсын оргил өртөөсөн Адус нислэгийн бүргэд бидээ Умрын салхи залгсан Гүйдэд холын чоно бидээ Тимээ Чигирин тэлмэл цэцэг бишээ Тэр тусмаа Нэгэн хаврын настай яргуу бишээ Хүний гар хүрээгүй Хүлгүй далайн чулуун цэцэг бидээ Хүйтэн цулай тулсын Их хүмүүсэн моргил бидээ Тимээ Жинхэнэ цагаан такта бишээ Тэр тусмаа Бүхнийг тэтгэх чи бурханч бишээ Ганцолдох амьдралынхаа Гарцаагүй жинхэнэ эзэн бидээ Ганцуу салхит сансрын Нэргүй зэрдэг гариг бидээ Тимээ Чи хоосон мөрөөдөг чөрдөөч бишээ Тэр тусмаа Бусдыг даган байсагч бишээ Азан үзэх дуртай Чанга харчуудын нэгэн бидээ Алган тосох дургүй Бардам эсийн нэгэн бидээ Тимээ Чи босон цагаан химэр бидээ Тэр тусмаа Амтын сайхан сэтгэл бидээ Үнэн хөдөл магтаалт Ухтлэн дургүйг чинь мэддэг хэрнээ Үнээс өрөр би Бодостан чамсангүй Чи түмэн овны нэгэн бидээ Тэр тусмаа Тэнгэр шигтэн ирхэн бидээ Чамшиг хүмүүсийн уран дээр Монгол бидэн бирсээ Чамшиг ирчүүдийн уран дээр Монгол бас үтнээ Чамшиг хүмүүсийн уран дээр Монгол бидэн бирсээ Чамшиг ирчүүдийн уран дээр Монгол бас үтнээ Газрын гүнийг шимжүүлдэг ганцхан оргонод байгаа гэж утсан байна. Тэр нь хайласмар. Ерөөсөө Монголын говийг сольжилтыг сааруулахад эдэлчиж сольжиж байгаа нөхдийг ойжуулахад хэрэглэх тулд хайлаас нэгдүгээр хоёрдугаар туслаа. Сохой бол жилийн туршид одоо хавраас намар цэцгэлдэг одоо оюутны модчуудыг ягаан цэцэг. Говийн мод бол онцгой төрөлнөөс тэ яагаад тэр энэ бэрх хэцүү нөхцөлд ийг дааж чадаад ургаж байсан учраас тэр одоо сайхан нөхцөлд орохоор маш эрчимтэй төргөн нөхцөл. Тэгээ манайхаас бол энэ чинь Улаанбаатараас зүүн тийш 9 аймагта энэ аймагтайгаа нийлээд 200 мянган байж.